Тэнь үү? Сонсогдлоо. За, би бас энэ боловсролын салбарт ажиллаж байсан хүний хувьд энэ мэрэгжлийн боловсролын тогтолцоог бол гадарлнаа. Энийн өмнөх хуулийн төслийг бас одоо би ажлын хэсгийг нэхэлж боловсруулж батлуулсан юм байгаа юм. Тэгэхээр харин харамсалтай нь энэ хугацаанд бол одоо 2012 онд бол одоо хөдөлмөрийн яам гэж байгуулад тэгэд энэ боловсролын салбараас энэ мэрэгжлийн боловсролын асуудлыг гаргаа явуулсан байхгүй. Нэг ёсондоо албан тушаал дагуулад ингэж салгачихсан. Яг одоо тэр юу эрх ашиг тэр салбарын одоо бодлогыг бол бодоогүй. За албан тушаал дагуулаа ингэж тавьчихсан. Тийм учраас энийг бол шийдэх ёстой. Энэ хамгийн сайд одоо энэ дээр нэг тийм дүлгэнсэн юм яриад байна. Нэг болохоор комьюнитийн зарчим гээл, нэг болохоор хуулиараа та нар шийдчихэж гээл. Салбарын сайд бол салбарын сайдынхаа тэр салбарынхаа эрх ашигын төлөө төс тасал дуурдаг байл та. Миний ойлгож байгаагаар бол наадчих салгаж болохгүй юм. Тийм учраас энэ удаа уг засгийн газар шийдээ тэр яамдын эрх зүйн байдлын тухай хуулиудынхаа өөрчлөлтүүдийг ажил үүргийн хуварийн дагуу хийгээд ингээд оруулж ирэх хэрэгтэй байсан байх. А ер нь бол үйлдвэрчний одоо байгууллагууд гэдэг юм аль эсвэл энэ хөдөлмөр хамгааллын чиглэлдээ бол төр сургалтууд байдаг. Урд чадар зүйн сургалтууд бол бусад улс орнуудад байдаг. Энэ мэрэгжлийн боловсролын концепцийн одоо гол эх орон бол Герман. Би 1 минут авчих шүү. Германаас суулгарсан байдаг. Ингээд үздэг юм бол бид нэр хольт хутгаад байгаа байхгүй. Тэр төр урд чадар эзэмшүүлэх тэр хөдөлмөрийнхаа яамд байдг юм уу? Тэр халамжийнхаа яамд байдаг сургалтуудтай аваачаад мэрэгжлийн боловсрол олгох сургалтаа аваачаад ингээд утгаа хийчихсэн. А бас тус оронд бол энэ тус тустай явж идэг. Тэр хөдөлмөрийн яамда тэр төр сургалтууд одоо нэг урд чадар эзэмшүүлэх юм сургалтууд нь ийм төвүүд нь байдаг. А мэрэгжлийн боловсрчлах нь бол боловсролынхаа яамд байд юм аа. Энийг бол уг нь одоо бид засах ёстой гэдгийг бол эн хуулийн хэлцүүлгээд анхаарасаа гэж би ингэж хэлмээр байна. Энэ дээр бол шууд ер нь яамдууд бол тодорхой байр суурь илэрхийлэх хэрэгтэй. За өмнө би чин зөрг сайдыг байхад нэг зүйл их хүсцэг байсан юм аа. Одоо энэ орон нутгад байгаа мэрэгжлийн сабалт үйлдвэрлэлийн төвүүд дээр малчны дамжаа нээя гэж, малчны ангиуд бай гэж. Одоо энэ сургуулиас шууд мал дээр гарч байгаа хүүхдүүдэг бол заавал одоо малчны бүр мэрэгчл эзэмшүүлдэг байх хэрэгтэй. Цагаан үедээ яаж боловсруулах вэ? Жимс жимсэх нь яаж ашиглах вэ? Дайвар бүтээгдэхүүнүүд яаж хийх вэ? Малаа яаж эрүүлжүүлэх вэ гэдэг ч юм уу. Ийм мэрэгжлийн малчин бэлтгэх чиглэлээр одоо ингээд их олон жил алдаж байна бид нар. Мэрэгжлийн сургалт үйлдвэрийн хөдөөгийн бүх салбаруудад бол нэг ийм анги нээчмээр байна. Энэ нь бол боловсролоос холтгсонтой холбоотой. Яг нарийн дээр ярих юм бол бүхэл мэрэгжил хөдөлмөрийн зах зээлтэй холбоотой шүү дээ. Бүх инженерүүд бүх тэр одоо мэрэгжлийн За давасрын гүшүүн, цэрэн плен давасрын гүшүүн 1 минут, эрхэм гүшүүн цэрэн плен давасрын 1 минут нэм. Хөдөлмөрийн зах зээлтэй холбоно гэж байгаа бол бүгд хөдөлмөрийн яам руу явах болно шүү дээ. Гэмч нэрч явах болно, инженерүүд явах болно, бүгд хөдөлмөрийн зах зээл дээр гарна шүү дээ. Тийм учраас тэгд тайлбарж бол болохгүй юм байна маа. А Японы бол кашен байна тийм ээ. Манай туучин техникум гэж үсэ. Нэг бол одоо онлын инженер бэлдэх, нэг бол практик инженер бэлдэх. Практик инженер бол сайн. Тийм учраас бол мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төвөөр дамжуулаад дараа нь бакалавр олгоод ингээд явдаг тогтолцоор бид нар явах ёстой. Тухай уу данж би энэ хуулийг одоо батлуулж явах үед боловсролын яам нь энэ дээр дүлгэнсээр хагаад энэ заалтыг оруулж чадаагүй юм. Тийм учраас одоо ч гэлээ гэсэн манайх тэр Японы кашен маягийн онлын инженерээс гадна юм практик инженер бэлддэг мэрэгжлийн сургалт үйлдвэрээр 2 жил явдаг. Дараа нь ахаа техникум, тэгээд бакалаврын сургалт аваад ингээд 4 жил сургаад практик инженер бэлддэг энэ тогтолцоо руу орох хэрэгтэй. Ийм хуулийн өөрчлөлтүүдийг би одоо энэ хилцлгийн явцад хийгээсэй гэж бодож байна. Боловсролын салбар бол чухал салбар аа. Тийм учраас энэ дээр ямар нэг алдаа гарах юм бол ирээдүйд хариулах уу? За 81 ариун зөөсөд. Давасрын гишүүний асуултанд хариулъя. За малчнаар бол бид сүүлийн 2-3 жилийн хугацаанд бэлдэж байгаа 1 жилийн курс засгаалсан одоо малчны стандарт одоо хичээлүүдийг бэлтгээд мэрэгшүүлээд одоо сургаад явж байна. Үүнийг бол бид нэр цаашдаа бас улам сайжруулад явах ёстой санал нэгдэж байна. За боловсролын яамд байх уу? Хөдөлмөрийн яамд байх уу гэдэг маргаан бол зөвхөн Монгол улсад байдаггүй одоо бас л
олон улс орнуудад заримд нь бол боловсролын яамнда байна, заримд нь хөдөлмөрийн яамнда байна, зарим нь бол шууд ерөнхийлөгчийнхаа дэргэд байна, зарим нь бол одоо ерөнхий сайдынхаа дэргэд одоо бие даасан агентлагууд байдаг. Германыг сая та дурдлаа. Германд бол шууд худалдаа ажилтнуудын тэнхмийн дэргэд одоо тусгаарлсан агентлаг хариуцаад байж байдаг. За тэр нь бол боловсролын болон хөдөлмөрийн яам нь хамтдаа хамтарсан удирдах зөвлөл хоёр талаас одоо оролцоод юм байдаг юм аа. За боловсрол хятад жишээлбэл хүний нөөцийн хөгжлийн яамныхаа дэргэд байна. Солонгос хөдөлмөрийн хүний нөөцийн одоо хөгжлийн газрынхаа дэргэд байна. Австрали, Лаос, Малайз, Сингапур зэрэг улс орнууд бол хөдөлмөрийн яамнда харьяалагддаг ийм бас туршлагуудтай байна. Бусад улс орнууд бол бас мэдээж боловсролын яамнда байдаг. Тэгэд бидний бол концепц нь хаана байх нь бол хамаагүй, хамгийн гол нь одоо хамтдаа цогцоорл одоо хөгжсөн нэгдсэн том цогц зургаараа одоо байх ёстой гэдэг дээр санал нэгдээд байгаа юм а. Тэгээ хилцүүлгийн явцад алдааг одоо хаана нь оруулах нь бидний одоо дэвшүүлж байгаа бие даасан агентлаг нь байгаа тал талаас одоо хамтарсан оролцоотой байгаад явсан ч гэсэн одоо бас болох юм а гэдгийг хилцүүлгийн явцад одоо шийднэ үзье. Баярлалаа. Орхим гүшүүн цэрэн бэлийн даваа сүрэн. За би хариулт дутуу байгаа учраас тодруулж 1 минут авч байгаа шүү. Уу энэ төр сургалтын төвүүд гэж байд юм а тэрнтэй холбоод байна. Японд бол бүр наадах чинь боловсролынхаа байгууллагад байдаг. Касчен гэдэг та нар одоо бас мэдэх баг. Тэрнгээрээ дамжаад одоо бүр бакалавр болдог. Тэгээ ер нь бол Японч нь болоод Япон солонгос хоёр чинь Германаас суулсан багхгүй юу. Тэгээ манайхын юуг нь эндүрээд байдаг гэхээр нөгөө нэг одоо чи бүжигчд бол ингээд нэг 35 нас хүрээд тэгээд өөр мэрэгчлэр шилжих болдог шүү дээ. Тэрэн шиг ингээд нэг тийм ур чадвар одоо эзэмшүүлэх юм төр сургалтын төвүүд байдаг. Тэдгээр нь бол одоо тэр хөдөлмөр энэ чиглэл эзэмшүүлдэг яамдуудынхаа харьяанд бол байд юм а. Энэтэй нь хольж утгаад байд. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд нь бол тэр мэргэжлийнхаа боловсролынхаа яамнда байд юм а. Бид нар бол одоо Япон, Герман, Солонгос энэ төр энэний өмнөх хуулийн төслийг одоо боловсруулахад бүр явж ажил тэнцэнэс нь одоо туршлага судалж ийж энэ хуулийг чинь гаргасан шүү. Тэгээ одоо өөрчлөлт орох гэж байна. Тийм учраас бол эрхэм гүшүүн ширнэн мандийн ачаа